Надад нэг тийм тогтсон ойлголт байдаг. Хинч байсан хамаагүй хүмүүсийг ядуу амьдруулдаг зуршил бий. Хаан төрсөн ямар нөхцөл байгаагаас үл хамааран хэрв тэр зөв зүйлийг удаан хугацаагаар хийх юм бол энэ бүхнээс гарах боломжтой гэж итгэдэг. Хэрв та системийг зөв ойлгох юм бол өөртөө ашигтайгаар эргүүлж чадна. Хэрв та ойлгоогүй бол энэ бүхэн таны амьдралыг улам дордуулах болно. Ийм л учраас баячууд улам баяжсаар ядуус улам ядуурлд ороод дундаж давхарга арчигдчих эхэлдэг. Зөв тогтлыг нь ойлгохгүй систем таныг сүрүүлдэг. Учир нь таны шатхан илүү үнэтэй болж хоол хүнсний нэмэгцээр ахуйн зардал чинь өссөөр жил ирэх тусам таны худалдаж авах юм болгон чинь өмнөхөөс илүү өссөөр байх болно. Энэ зүйлийн зөв тогтлыг ойлгосон цагт таны мөнгөтэй харьцах хандлага чинь өөрчлөгддөг. Хамгийн чухал зүйл бол мөнгө гэж яг юу вэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Хэрвээ та мөнгө гэж чухам юу болохыг ойлгочих юм бол бусад зуршил энэ төр хамаагүй болдог. Мөнгө гэж мөн чанартай яг юу вэ? Хүмүүсээс асуувал $100 дэвсгэр $50 дэвсгэрт гаргаж ирээл үзүүлнэ. Гэвч тэр мөнгө гэдэг чинь яг юу вэ? Учир нь өнөөдрийн бидний хэрэглэж байгаа мөнгө 60 жилийн өмнө хэрэглэж байсан мөнгнөөс өөр юм. Өнөөдрийн бидний хэрэглэж байгаа мөнгийг валют гэж нэрлэдэг. Энэ бол зүгээр л нэг цаас төд. Хэрв та энийг ойлгох юм бол таны мөнгөтэй харьцах хандлага өөрчлөгддөг. Яагаад би энийг хэлж байна вэ гэвэл манай гэр бүл энэтхэгээс гаралтай Пунжаб мужийн тэр хэсгээс ирсэн. Тэнтхийн хүмүүс нэг тогтсон ойлголт байдаг нь доллар олох үртэй хүмүүс үнийг алт болгоцоод учир нь энэхүү доллар нь ханшаа алдна гэдгийг мэддэг болохоор. Тиймээс тэд энийг үн цэнтэй удаан хадгалах зүйлс болох алтаар солилцдог. Тэгвэл хүмүүс цаасан валют яагаад түнсийн алддаг тухай илүү дэлгэрэнгүй тайлбарлаж өгөөч. Учир нь бидний цаасан валют нь холбооны нөөцийн сан эсвэл засгийн газрын нөлөөгөөр манипуляц хийх боломжтой учраас. Жишээ нь, холбооны нөөцийн сангийн нэг хачирхалтай зүйл байдаг. Нөөцийн банк гэсэн нэртэй боловч тэд улсын байгууллага биш бөгөөд сайт дээр нь хүртэл бичээстэй. Тэд мөнгө хадгалдаггүй, ямар ч бэлэн мөнгө байхгүй. Банкны үйл ажиллагаа ч явуулдаггүй. Жишээ нь, та биткойн тэнд очиод мөнгө хадгалах боломжгүй гэсэн үг. Тэгэхээр яадаг вэ гэхээр энд ямар нэгэн учир битүүлэх зүйл болоод байгаа юм биш үү? Энэ үнэн үү? Эсвэл систем юм байх ёстой юу? Янц бүрэлдэхүүн хэрвээ та системийг ойлгож байвал үүнийг өөрийнхөө талд ашигтайгаар байлгаж чад. Системийг ойлгохгүй бол таны амьдралыг улам бүр дордуулна. Тэгэхээр засгийн газар болон холбооны нөөцийн сан хоёр байна. Засгийн газар үргэлж л мөнгө үрж байдаг. Тэд хаанаас тэр их мөнгийг олдог вэ? Хамгийн түрүүнд татвар төлөгчд болох та би энэ бичлэгийг үзэж байгаа бүх хүмүүсээс татвар авдаг. Хэрвээ засгийн газарт $100 байвал $100-ыг л үрнэ гэж боддог. Гэвч энэ нь тийм биш байдаг. Хэрэв засгийн газар $100 байвал яг үнэндээ тэд үүнээс илүү ихийг үрдэг. Хэрэв танд тодорхой хэмжээний мөнгө байгаа түүнээс илүү ихийг үрэх юм бол юу болох вэ? Ингийн тул танд нэмэлт орлого олох, хаа нэгтээс бэлэн мөнгө олох хэрэг гарна. Засгийн газрын хувьд тэд зээл хайж эхэлдэг. Үүнийг засгийн газрын бонд гэж нэрлэдэг. Бонд гэдэг бол хамгийн аюулгүй хөрөнгө оруулалт юм. Яг үнэндээ засгийн газарт мөнгө зээлүүлж байгаа хэрэг. Хэрэв засгийн газар зээлэх хэмжээний тийм их хүн байхгүй бол яах вэ? Засгийн газарт хэдийн их $80 хэрэгтэй бол яах вэ? Засгийн газар зээлэх тийм их хэмжээний хүн байхгүй ч тэд мөнгө их хэмжээгээр үрэх шаардлагатай байна. Тэд холбооны нөөцийн сан руу залгаад яг л найз руугаа залгаж байгаа юм шиг. Бидэнд $2 тэрбум зээл хэрэгтэй байна гэдэг. Холбооны нөөцийн сан аа заа заа ойлголоо гэдэл гаргаж өгнө. Гэвч миний хэлснээр л бэлэн мөнгөний нөөц байхгүй. Тэгэхээр тэд яах вэ? Тэд мөнгө хэвлээл болоо. $2 хэвлээд үүнийг засгийн газар зээл болгож өгөөд засгийн газар мөнгөтэй болдог. Харин холбооны нөөцийн сан маань үүнийг оргуу оснос бүтээчихж байгаа юм. Гэвч тэд энэ мөнгийг хүснээрээ зарцуулж чадахгүй. Үүний үнс нь болох бодис зүйлийг эргүүлж өгөх хэрэгтэй. Тэдний зорилго бол арт түмэндээ туслах ёстой. Энэ мэдээж улс төрийн маргаантайс идэвчсэн маргалах нь мэдээж тэдний ажил шүү дээ. За яг гэс асуух нэг зүйл. Яагаад баячууд улам баяжаад байгаа юм? Жишээ нь би баян байлаа гэж бодоход улам баян болох мэдээж сайхан зүйл. Гэвч яаж гэдгийг нь ойлгохгүй. Тэгэхээр энэ мөнгийг зүгээр хэвлэдэг тийм үү? Гэтэ зүгээр хэвлэж зогсохгүй өөрсдийн дата базаа хэсгэж байгаа тийм үү? Зүгээр л дижитал хэлбэрээр шивээд л бол юм ээ. Тийм ээ бас зүгээр л нэг тоон цифрүүд. Харин энэ хүн мөнгө нь эдийн засгийн урсгалд ордог. Ямар ч үнс нь эсвэл бүтээгдэхүүн хөрөнгө босохгүйгээр энэ бүх долларууд эдийн засагт орсноор 2020-с 2021 онд юу болсныг мэдэж байгаа инфляци үүсгэдэг. Илүү их мөнгө эдийн засгийн эргэлтэнд орсоос хүн бүрийн өөрт байгаа долларын аншийг унгаж байгаа юм. Үүнийг бид нэр инфляци гэж нэрлэдэг. Инфляци гэдэг үг нь инфляци
ирээдүйд хэлэх гэсэн үгнээс гаралтай. Юуг тэлж байна? Мөнгөний урсгалыг тэлж байна. Мөнгөний тэлэлтийг бий болгосноор хүн бүрийн долларын ханшин өнөн. Эргээд бүх юмны үнэ өсөлдөг. 2020-аас 2021 онд хүн бүр бүтээгдэхүүн үнцэн бүтээгээгүй засгийн газар үргэлжлүүлэн солиотой зарцуулсаар л байсан. Мөнгө мэдээж холбооны нөөцийн сангаас авдаг. Холбооны нөөцийн сан мөнгө хэвлээ засгийн газарт өгөөд тэд солиотой юм шиг мөнгө зарцуулаад хүмүүс тэр мөнгийг нь авдаг. Хүмүүс болон бизнесийн нэгжүүд болон корпорациуд гэх мэт зүйлүүдэд мөнгө нь зарцуулагддаг. Гэвч гэртээ сууж байгаа хүмүүс хөөх гэртээ суугаад баян болно гэж үгэж боддог. Гэвч зарим хүмүүс ажилгүй болж, зарим бизнесүүд сая сая долларын ашигтай ажилладаг. Бүх зүйлс урсгалаараа явж байгаа юм шиг боловч хүмүүс хэрэгцээгүй зүйлд нөгөө мөнгөийг зарцуулсаар оронд нь юу ч бүтээдэггүй. Тэгвэл дараа нь юу болох вэ? Эрэлт бол нийлүүлэлтийн зохицуулалт алдагдана. Хүмүүс дэлгүүр рүү орж мөнгө үрж байхад эдийн засаг уналттай үед ямар ч төрлийн бизнесүүд оргитой бүтээмж гаргаж чадахгүй. Энэхүү эрэлт нийлүүлэлтийн дагалтлын их үсрэн инфляциас болж байгаа юм. Хүн бүр эрэлт нийлүүлэлтээс болж инфляци үсэж байна гэж боддог. Гэвч үүний бодит их үсрэн олох хэрэгтэй. Инфляци эрэлт бол нийлүүлэлтийн дагалтлыг үүсгэж байгаа юм. Бид эсэргээрээ ухарч байгаа юм. Ийм л учраас баячууд олон баяжаад ядуус олон ядуурсаар байгаа юм. Долларын ханшийн унснаар яах вэ? Энгийн үүний хувьд цалин өсөх боломжгүй болдог. Хадгаламжийн чинь үнс нь буурч өдөр ирэх тусам та олон ядуурсан. Гэвч бидний ихэнх нь мөнгө хадгалахад сайн суралцсан байдаг. Надад ч гэсэн ингэж зааж сургасан. Уламжлалт энэтхэг гэр бүл мөнгө хадгал хадгал гэж сургадаг. Би ингэж л өссөн. Гэвч өдөр бүрээр таны хадгаламжинд байгаа мөнгө ч унсаар, гэвч баян хүмүүс бэлэн мөнгө хадгалдаггүй. Тэд хөрөнгө худалдаж авдаг. Иймэрхүү эдийн засгийн системд үүд чихтэй. Та надад хөрөнгө гэж чухам юу болох талаар тайлбарлаад өгөөч. Хөрөнгө гэдэг нь тэгэхээр баячууд улам баяждаг шалтгаан энэ үү? Яг зөв. Үүнийг ойлгох гэж би их хол зам туулсан. Зөвхөн баян хүн ч биш, хүн бүр хөрөнгөтэй болж болно. Гэвч хөрөнгө гэдэг зүйлийг ойлгох хэрэгтэй, тийм үү? Танд өмчлөгдөж байгаа зүйлсийг хөрөнгө нэрлдэг. Өөрөөр хэлбэл таны халаас нь мөнгө оруулж байгаа зүйлийг хөрөнгө гэдэг. Үр төлбөр гэдэг таны карманаас мөнгө гаргаж буй зүйлсийг хэлдэг. Хөрөнгөний жишээ юу байж болох вэ? Бизнес, компани, хөрөнгө оруулалтын хувьцаа, үйл хөдөлгөөн гэх мэт мөнгө олж болох бүхэл зүйлсийг нэрлэж болно. Тэгээ хэвлэгдсэн мөнгө маань эдийн засагт ордог. Та эсвэл хөрөнгө эзэмшиж, эсвэл хувьцаатай болон үйл хөдлөлтөд байлаа гэж бодъё. Гэвч холбооны нөөцийн сан бодлогын хүнд бас манипуляц хийх боломжтой. The Fed can also manipulate interest rates. Бодлогын хүүгээ бууруулснаар мөнгө зээлэх илүү хямд болж байгаа юм. Ингэснээр зээл авах нөхцөл бүрдэж хүмүүс болон албан байгууллагууд зээл авч эхэлнэ. Ингээд дахиад л инфляцийг өсгөнө. Жишээ нь та банк ороод сая доллар эсвэл 100 мянган доллар зээлээд банкуд болон холбооны нөөцийн сантай хамтарч мөнгө хэвлээд эдийн засагт оруулна. Бодлогын хүү баг байх тусам илүү их инфляцийг үүсгэнэ. Хэрэв санхүүгийн мэдлэгтэй бол та хөрөнгөтэй болохыг илүүд үзнэ. Тэгэхээр хөрөнгө гэдгийг бид мэдэж байгаа. Бодлогын хүү буурснаар засгийн газар болон холбооны нөөцийн сан илүү их инфляцийг бий болгож, илүү их доллар эдийн засагт цутгаж, илүү олон хүмүүс байр авах хүснэ. Байрны эрэлт хэрэгцээ үүснээр байрны үн улам өсдөг. Яг удаа орон сууцтай бол үл хөдлөлтөө л гэсэн. Хэрэв та үл хөдлөлтөд хөрөнгө оруулдаг бол таны хөрөнгийн үнэлгээ өсдөг. Учир нь та олон үл хөдлөлттэй учраас таны түрээсийн үн өсдөг. Таны хувьцаа бас өсдөг. Аж ахуй нэгдлүүд зээл авч болдог. Та жишээ нь 3-5% зээл авах, эсвэл та компани томруулах гэд хэдэн зуун мянган долларын зээл авлаа гэхэд та компани 6% өсгөлөө гэхэд ашиг оллоо л гэсэн үг. Зүгээр л зээл ашиглаад шүү дээ. Үйл хөдлөлийн үн өссөн учраас корпорациуд илүү мөнгөтэй болдог. Энэ яах вэ гэвэл баячууд улам баяжаад ядуус улам ядуурсаар зөвхөн таны амьдрах өртөг өсөөд зогсгүй та мөнгөө хөрөнгө оруулснаар хөрөнгийн үнийг тогтоон барьж чадахгүй. Хуучин өнөөрөө хөрөнгө удалдаж авч эсвэл хувьцаа авахд хэцүү. Харин үүнийг эзэмшдэг хүмүүс үр шимийг нь хүртэж чаддаг. Та хөрөнгөтэй бас үүнийг ойлгоод бодит ашгийг нь олж харж чадвал баян ядуугийн том ялгааг олж харна. Иймээс инфляци санхүүгийн мэдлэггүй ядуу хүмүүсийг зовоодог. Баян хүмүүст илүү ашигтай байдаг учраас дундаж давхаргыг үгүй хийдэг. Америкт байгаа хүн бүр бизнес эрхлэх хэрэгтэй. However, гэсэн ч хүмүүс компани эхлүүлж эсвэл үйл ажиллагаа явуулж чаддаггүй. Энэ нь яг юу гэсэн үг вэ? Та өөрөө өөртөө ажилладаг бас эзэн байх боломжтой. Альва юмыг эзэмшиж өмчлөх гэдгийг ойлгох хэрэгтэй. Хөрөнгөтэй хүмүүс цалингийн төлөө биш, хөрөнгө босгохын төлөө ажилладаг.
Тэгэхээр таны хийх ёстой зүйл бол би өдөр бүр мөнгө олох гэж ажиллаж байна, тийм үү? Цалингаараа юу хийдэг вэ? Цалингаа аваад л шууд үрж болно. Эсвэл зарим хэсгийг нь хадгалаад хөрөнгө босгож болно. Хувьцаа шүүж болно. Эсвэл үл хөдлөх болон компани байгуулж болно. Тэгэхээр хувьцаа авах нь хөрөнгө авч байгаад адилхан гэсэн үг. Тийм ээ, хөрөнгө худалдаж авч компаний нэг хэсгийг эзэмшиж байна гэсэн. Жишээ нь McDonald's-ийн хувьцаа авлаа гэж бодоход түүний хувь эзэмшигч болж байгаа юм. Компани үнэлэмж өсөнгүүт таны хувьцаа дагаж өснө. Иймэрхүү системийг бий болгох хэрэгтэй. Үүнийг би томьёогоор тодорхойлдог. Орлого аваад зарлага хасаад энэ нь таны хөрөнгө оруулалт болон хадгаламжтай чинь тэнцэж байх ёстой. Хичнээн хэмжээний орлого орсон ч байр, хувцас, машин бүгдийг нь хасаад үлдсэн мөнгө хадгалж эсвэл хөрөнгө оруулж болно. Хэрэв үүнийг хийж чадвал та ихэнх хүмүүсийн хийж чадахгүй байгаа тэр зүйлийг хийж байна гэсэн үг. Ингэснээр цөөнхөд багтаж байгаа юм. Өчигдөр би нэг судалгаа уншсан. Америк олон дэлхийн хүн амын 10 хүн тутмын 7 цалингаас цалингийн оронд амьдарч байдаг. Америкчүүдийн 50 хүн жилд 250 мянган долларын орлоготой ч гэсэн тэд цалингаас цалингийн оронд л амьдарч байдаг. Солиотой юм. Таны хэр их мөнгө олж байгаа чинь биш, мөнгөө хэрхэн зарцуулж байгаа чинь чухал юм. Хэрвээ та эрсдлийн сантай бол дэлхийн хүмүүсээс хавь илүү юм. Гол нь хэрхэн зарцуулах вэ? Би зөвхөн хадгалахад л суралцсан. Бүгдийг нь хадгалснаар таны хөрөнгө оруулалт 0 мөнгө хадгалснаар баян болно гэж бодож байвал гэвч та хэзээш инфляцийг давж хадгалж чадахгүй. Таны хадгалам жил ирэх тусам үнцний алдаж таныг ядуу хэвээр байлаа. Гэсэн ч хадгалахгүй байж болохгүй. Үүнийгээ санхүүгийн төлөвлөгөөтэй хадгалах хэрэгтэй. Минийхээр бол 3 хүчин зүйлсээс болж мөнгө хадгалах хэрэгтэй. Эрсдлийн сан болгож мөнгө хадгалаад 3-12 сарын давх хэмжээтэй байх ёстой. Машин авах, эсвэл байр авахын тулд мөнгө хадгалах хэрэгтэй. Мөнгө хөрөнгө оруулалт хийхин тулд хадгал. Хэрв дээр дурдсан 3 зүйлийн төлөө мөнгө хадгалахгүй бол та мөнгөө дэмий хадгалж байна гэсэн. Энэ нь таныг ядуу хэвээр чинь үлдээнэ.